Hi guys. Mobile Legends тоглоцгооё. Анх удаага энэ app ыг ашиглаж байгаа ойлгоорой. Энэ жоохон чанга байна. Тэ жоохон ийм болгож. Ийм болгож, ийм болгож. Энэ яг бол. Энэ бол. За мó бацаануудыг барах уу харъя л та. Эргүү. Эргүү. Цовдолж гэнэ манайхаа. Би эффект цолтой байсан. Тэгээ цол маань буураа. Scam болсон гэсэн үг зөө. Scam болоод тэгээ буус. Буус. Манай нэг Азуур гээд нэг найз байд юм. Тэр өстэй миний хүсэлтийг хэзээ ч авахгүй юм л. За баярлалаа bro. За go to lobby. За би найзтай болмоор байна. Би Азуур найзгаа дуудчих. Ямар хэцүү. За энэ би энэ байна. Энэ байна. Ва! Лайла. Лайла гэмнэ шүү дээ. Йоо, энэ skin бүр тасархай жоо. Би яг шүү дээ ямар skin авах хүсдэг ч юм та нар. Би яг шүү дээ. Энэ skin ийг авдаг авахыг хүсдэг. Дүрд мөрд ороо тэ. Дүрд мөрд ороо тэ. Ха-ха-ха. А, эхэлсэн. Юм. Хүн YouTuber хийгээд ах шиг байна. Юу айлгахгүй манайх Япон. Ийм минь яач вэ? Жулиан Никсан хоёр яач вэ? Хурлаач вэ? Дайрот майрот. Үе Мия заяа. Нэчүү. Өмнөх дээр сайн харсан байх. Энийг би 2 минутанд дуусгасан. Одоо энийг дахиж 2 минутанд дуусгах. 5 seconds till the enemy reaches the battlefield. Саперт явж байна. Надаа яагаад юм бэ? Оо бэд юм байна. That one little girl is gonna save someone this time. Дугуйч. Дэлхий сүрцэн юм шиг юунд юу яад ярьдгийг. За манайха би одоо 3 минут дээр явж байна. Би 5 минут гээд дуусгаж байгаа. Энэ тоглоомоо. За харж та. Чи яах гээд байгаа? That one little girl. Чи миниатюр чи юу хийхдээ мó? First blood. Double kill. Эхний цол болохоор аймар амархан. Би Epic-ээс гарч үзээгүй. Манайх Epic-ээс гараад, Legend-ээс гараад, Mythic-ээс гараад, ийм Honor-оос гараад, Glory-гоос гарч байгаа. That one little girl is gonna save someone this time. Энэ control нь ямар сайн бэ? Mobile Legends чи ийм нэг би тоглохгүй бараг нэг сар болж. Ийм гоё үлээ. The gun killing spree. Одоо би 11 сард скам дуусан л та. Тэгээ скам дуусчаад бүр юу хийхээ мэдэхгүй тэгээд байж байсан чинь Your team зүгээр destroyed the turret. Slain. Launch юу хийхээ мэдэхгүй зүгээр Roblox тоглоо байж байсан чинь гэнэт нөгөө миний Roblox дээр бас скам дуулна. Тэгээ скам дууснаа мэдээд Roblox устгаад, Mobile Legends устгаад тэгээд татсан. Скам дуулаад устгацсан байхгүй юу mobile аа. Тэгээд устгаа Roblox устгаа. Roblox дээр хоёр дахь Roblox. Жаргал юм да. Mobile дээр нэг даймжтай. Тэгээд устгачихсан. Тэгээд устгаад эргэн уулзах юм да. Kill. Double kill. Та нар битгий миний kill ийг бураагаад байттаа гуйж. За энэ аймар богино бичлэг болж магадгүй guys. Э. Savage юу? Savage чи хэцүү шүү. Оо, дахиад Savage, би энийг Savage гэж мэддэг. Оо, би яг Savage хийх нас. Надад өөр миний харагдаагүй заа, тэгснээ Savage. Дахиад Savage. Одоо өнгөрч эхэлж шүү. Оо, ямар амар энгийн гоё вэ? Мия өгсөн, манай надад харагдахгүйгээр өгсөн Мия юм бэ? Өшөөгөө очиж ирсэн юм уу? Бүү, би бүр 20 олчлаа, guys. That once little girl. 21 22 20 23 гэсэн чинь. За, багтахгүй шүү. Ээ 23 алаад нэг ч үгүй. Амар ч гэдэгтэй угаасаа эхний цол юм чинь ийм байх нь аргагүй чи тэгээ манайхаан намайг тэгэн магтаад хэрэггүй шүү. Угаасаа энэ чинь эхний цол шүү дээ. Би угаасаа ихэх цолтой байсан. Тэгсэн чинь ийм айгүй эхний цол шүү дээ. Намайг магтаад хэрэггүй. 28. Вөө, ялсан! Ялсан уу? А, тийм ээ. За, манайхаан намайг би хэдэн минутанд дуусгасан юм хэдүүлээ бүгдээрээ харцгаая. Victory! Хэдэн оо надад ийм юм өгч. Ваа. Гоё юм өгчээ. Level 4. За, хэдэн минутанд дуусгасан байна? Үгүй, 3 минутанд дуусгасан биш. Ваа, манай багийн 3 хүн надад лайк даржээ. За, энэ түрүүд бичлэг маань өндөрлөө. За, тэгээд лайк, саба дараарай, хонхоо асгаарай. Bye. Bye.